Girls in ICT 2025 арга хэмжээ амжилттай зохион байгуулагдлаа. Монгол улс Girls in ICT буюу харилцаа холбоо мэдээллийн технологийн салбар дахь охидын оролцооны өдрийг 9 дахь жилдээ тэмдэглэж байна. Олон улсын цахилгаан холбооны байгууллагаас энэхүү өдрийг 2011 оноос хойш жил бүрийн 4-р сард тэмдэглэн өнгөрүүлж, дэлхийн нийтээрээ мэдээллийн технологийн салбар дахь охид эмэгтэйчүүдийн оролцоог дэмжихийг уриалсаар ирсэн. Өнөөдөр энд одоо манай ирээдүйн улсын үр хүүхдүүд маань, охидууд маань яг өөрсдөн дээрээ бас тулгамддаг асуудлуудаа ярилцсан, мөн одоо ирээдүйнхаа мэргэжлийн чиг баримтаа, ер нь ирээдүйн энэ технологийн чиг хандлагын талаар ойлголт авч, хоорондоо бас санал солилцож, за эднийхээ бас дуу хоолой, хүсэл эрмэлзлийг бас энэ яам болон харилцаа холбоо зохицуулахороо ийм Монгол гэдэг бас төрийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд дуу хоолойг сонсож, дараа дараагийнхаа үйл ажиллагаа бодлогодоо түүнийг тусгах гэдэг ийм ач холбогдолтой ийм одоо арга хэмжээ болж байгаа. Цахим орчныг охидууд маань илүү өөрийгөө хөгжүүлэх, илүү сурч боловсрох, өөрийнхөө хоббиг одоо танин мэдэх тэр чиглэлээрээ ашиглавал илүү зохистой гэж үзэж байгаа. А ингэж ашиглахдаа ч бас хүүхдүүд цахим орчинд одоо аюулгүй байдлаа хамгийн сайн хангах бол чухал асуудал болоод байгаа. Үүний тулд хамгийн нэгдүгээрт өөрийнхөө одоо хувийн мэдээллийг хамгаалах ёстой, хувийн мэдээллээ зөв зохистой ашиглах ёстой. Цахим орчинд байгаа мэдээллийг үнэн бодиттой байдлыг нягталж үздэг, тэрний одоо хуурамч, худлаа мэдээллийг шүүлтүүртэй ханддаг. Цахим орчин тавигдсан хэрэг хэн нэгэнд хортой, хэн нэгнийг одоо хохироох үйц тийм агуулга байх юм бол платформуудыг ашиглаад report хийх чадвартай, одоо тийм хэвшилтэй болохыг уриалсан байгаа. Дээрх арга хэмжээг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, цахим хөгжлийн нууц, харилцаа холбооны яам, Монгол Академи улсын төсөвт үйлдвэрийн газар харилцаа холбооны зохицуулахороо Монголын хүүхдийн зөвлөлтөй хамтран зохион байгуулсан бөгөөд ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн 150 гаруй охид оролцлоо. Girls in ICT 2025 арга хэмжээ нь охид эмэгтэйчүүдийг мэдээллийн технологийн салбарт татан оролцуулах, тэднийг дэмжих, зөв мэргэжил сонголт хийхэд урам зориг өгөх, олон улсын туршлага, бодит амжилтын жишээнүүдтэй танилцуулах, цахим орчин дох аюулгүй байдлын талаарх мэдлэгийг нэмэгдүүлэх зорилготой юм а.